Up, guys? За, бүгдэнд нь өглөө өдөр оройн мэндийг хүргэе. Энэхүү бичлэг хүлээн авах өдрийн мэндийг хүргэж өөдөд нь өргөн дэвшүүлж байна. Баярлалаа. Бүгдээрээ сар шинэдээ сайхан шинэлсэн гэж бодож байна. За, өнөөдрийн Ами TV-гийн бичлэг бол угаасаа тэгээд бас л нэг ээлжит нэг юу ч гэмээр мэдэхгүй бас нэг юм бичлэг байна. Тэгээд бүгдээрээ бичлэгээ үзэхээс өмнө лайк дараа, subscribe дараад үзнэ мэдөө. Okay, guys. За, тэгээд бичлэгэндээ орцгооё. Баярлалаа. Баярлалаа. Байж, байж. Аа, юу болчлоо? Юу болчлоо? Та skip лсэн үү? Та хоёр skip лсэн. Аа. Болжмор хөөрхөндөө боо борцгон дуртай да, өвөл болохоор дардаг да, өсөн доогоор шургадаг да, жив жив дуугардаг да, жижигхэн хөөрхөн болжмор доо. Яа, ингэж Чи авьяас штэ тэ? Авьяас, авьяас. Авьяас. Чи маш том авьяас. Тас. За, энэ нэг аймар гоё хөөрхөн хөөрхөн reel болж байгаа шүү заяа. За. За, баярлалаа. Баярлалаа. Одоо аяж байгаагүй. Байж аяж байгаагүй. Ахынх нь өнөөдрийн рекорд бол 100 охины аяж явах байхгүй юу? За. Тий. Та хоёр хоёулаа аяж байгааг. Бүх бичлэгийг чинь бараг үзсэн тий. Би бүр follow back хийгээд тэгвэл за. Оо, хагаа нэр үү? За, нөгөөх нь. Үгүй, би бол таныг бүр өмнөөс дагдаг байсан. За, баярлалаа. Хэзээ нэгэн цагт ах нь unfollow хийж магадгүй шүү заа юу. За. Хэзээ нэгэн цагт. Мэдэхгүй. Тэр нь хэзээ ч мэдэхгүй. Миний нөгөө нэг followers-ын тоо ингээд 200-аас дээш гараад ирчихээр ах нь unfollow хийгээ явчихдаг байхгүй хүмүүс зарим нь. Аа. Тийм. Тэгээд тэр дунд ер нь бол lucky да, unlucky, lucky. Хэрвээ unfollow хийлэгдсэн байвал тэгээд unlucky байлаа л гэсэн. Ага, Snoopy ах дарсан шүү. Ага, Snoopy ах. Snoopy ах subscribe дарсан шүү. Баярлалаа. Энэ. Өө төш. Ага, хоёулан дээр нь дарсан. Миний channel Snoopy биш хэсэг гэсэн миний channel. Хүй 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 хүй. Чи чи харин надаас мөнгө авчихаар туу чи юугүй юу? Дахиад дуулъя. Окей. Дуулаад мөнгө ав гинэ за. А за. Юу даа. За, утсаа гоё тавьчих. Нэг нь амаа хөдлөгчгүй дөө зүгээр сайхан дотроо. Тийм, за би ам. За. Зөрж тэнэгтвэ ам барилтаа болохгүй шүү. Үгийг нь мэдэхгүй шүү дээ яана за. За, зүгээр. Байж. Наад сонсож байгаа нөгөө нэг дуугаа байгаа шүү дээ. Дуугаа судлахгүй болохоор та хэдийн наадах нь дуулж байгаа дуу чинь биш. Утасны чинь дуу микрофоны чинь шааж орж ирээд тэгэнгүүт дуулж байгаа хоолой шаалгуулад байгаа байхгүй. Тэгэхээр дуугаа бүр хамгийн бага дээр нь тавь зүгээр. Хоолоогоороо шаах хэрэгтэй юм байна. Тэгэнгүүт чи утсаа бүр хамгийн бага дээр нь хамгийн бага байдсан шүү дээ. Хамгийн бага дээр нь тавьж эхэн дээрээ сонсчих. Тэгээд болоо. Тэгээд шаая. За, чи бүр аймар шааж байна. За. Нутгийн минь ганц чулуу алдхан. Хүлээхэн суугаа. Байсан тэр нутаг 18 насны минь дурсамж би. Юу вэ? Яг тэр тань. Чи бас Дараа нэг. Чи бас аймар найз шүү. Найзыгаа шүү чанчж шүү. Хүний сэтгэл эцэж Алдаж гიშгдэг цөхрөл баны Онож гიშгдэг бай бай садмэ Эргон ирдэг юм да. Миний амьдрал Игэлжирэн болоо Энхэн бидээ багтааргүй Эх хүсэн базаа юм да. Миний амьдрал Игэлжирэн болоо Энхэн бидээ багтааргүй Эх хүсэн базаа юм да. Наран саран эждэмандаа цаг хугацаа өдрөн мөжистэ Насны хуанзи эргэн эргэ Удам орчлон таних тусмаа Ухааны хэрхэн нэмэх юм да. Өө хүний амьдрал Игэлжирэн болоо Энхэн бидээ багтааргүй Их хүсийн далай юм да. Өө хүний амьдрал Игэлжирэн болоо Энхэн бидээ багтааргүй Их хүсийн далай юм да. Баярлалаа. Энд нэг реклам байна, guys. Энэ бол рекламны пауз. Энийг алгасаж болохгүй шүү, мэдээ skip лж болохгүй. Ой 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 ой, skip гэх skip гэж байгаа юм. Байж. Үз эхлээд. За. Энэхүү бичлэгийг энд тэтгэж байсан SK Skins-тэй маш их баярлалаа. За тэгээ CSK Skins яадаг вэ гэвэл мэдээж та бүхэн маань дуртай skin үүдээ ерөнхийдөө ингээд дэнчин минчин тавьж байгаа дуртай хайрцагнуудаа онгойлгоод тэгээд ерөнхийдөө skin хожих боломжтой гэсэн үг байхгүй юу, guys. Тэгээд манийхаа нэрийг ашиглана шүү дээ, тэ. Манийхаа тэ Snoopy гэдэг нэрийг ашиглаад депозит хийх болгондоо яах вэ? 10% бонус авах нэ. Yeah. Тэгээ манайхаа оруулсан байгаа аймар мянган доллар аймар цоо шинэ хутга мутгануудыг ингээд хожих боломжтой байх нь байна. 2хан доллар орчтой. Яа ямар вдэ. За тэгээд манайх промо гэдэг сайн ашиглаарай, баярлалаа. Баяртай. А баяртай гэж чинь бичлэгэндээ болсон. Одоо гоё reel болж магадгүй бах. Манай editor үүд яаж reel болгохыг мэдэхгүй байна. Зэт. Одоо тэгвэл царайгаа харуулчих. Окей. Одоо нэг царайгаа гоё харуулчих. Яах юм? Сайн уу? Сайн. Юу хийж байгаа? Аа омит ороод л шүн. Одоо бос! Уут! За за. Босооч! Хувцаа тайл! Хувцаа тайл! Уут! Орой. За. Их чинь камера эргүүл, камера эргүүл, камера эргүүл. Камера эргүүл. Гэрлаасаа, гэрлаасаа та. Гэрлаасаа та. Гэрлээ унтраа. Ой, Тэмүүжин гэрлээ унтраа. Одоо унт! Унтлаа шүү. За унтлаа. Сайхан амарцгаарай мэдөө. За. За, баяртай. За. Ага та short болж оруулаач please. За тэгвэл ингэж одоо хэдүүлээ нэг тавилттай бичлэг хийе заа юу. За, баярлалаа. Баярлалаа. За, одоо ингэж заяа. Би одоо та нарыг загнана заяа. За. Унт гэж загнангуут нь за гэд бүгд орондоо ороо гэрлээ унтраа унтж байгаа юм унтах байгаа юм шиг болно шүү заяа. За. За. Одоо яг ингээд таарах байгаа шүү заяа. Та яг эхэлж байгаа. Байхгүй. Одоо гэхдээ сайн би Аа, шасаа. Байж одоо битгий гараарай байж. Хөөй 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 эхлээд авьяасаас эхлэн эхлээд чи аяж өгч. Нарын саран ээлжлэн ээлжлээ. Одоо болох уу хөө? Хэн бэ? Одоо ингээ хэд таарад хэд скиплэх вэ тэр? Окей, би таараагүй. Би сая л орж ирсэн шин. Жүжид гараа. Нэрээ. Жүжигийн бацаа. Нэрээ. Чи аймар дуулдаг юм шиг харагдаад байна надаа. Мэдрэгдэж шít угаасаа чиний хоолой молоо бол угаасаа тэг сонсоод шууд орж ирж байна. Дуулвал юу хин? Дуулвал юу хин? Дуулвал юу хин? Би чамд мөнгө өгье. 5 цаас нь хаа юм те маргааш одоо хичээлч орно. Цагаан сарын зориултын мөнгө чинь нэг л мэдэхэд дуусна. Юу дуулах вэ? Стрим биш, бичлэг. Бичлэгээ намайг жоохон тэ нүүр мүр ингээ янз янзлаад жоохон. Яг одоо жоохон эмэгтэй хүмүүсийн царайг ингээд чи бодлоо. Та хэдийн царайг айгүй гоё хөөрхөн болгосноо намайг ингээд хачин бид нэг мэс засал хийлгэсэн юм шиг болгоо айчдаг байхгүй. Өө санаа энэ Сэнжүү гэдэг нөхөр байгаа. Бодлын олон нухацын дунд бүдэрч яваа миний хүсэл мөрөөдөл хоёрын цагаа хөндлөн алгасан чамайг ха зүрх булиглаж санаалдаг учиртай хэдий ч дурлаагүй шүү чамдаа би даруухан төрх чинь таалагдсан уяраагүй шүү зүрх минь ухаалаг харц чинь таалагдсан. Энэ бол чиний дуулдаг дуу биш ээ. Тэхэн үед би амьдарч байсан бол намайг тэд буруу номд гих байлаа. Тэр үеэс амьд байсан бол лам багш хувцас өмсөд айл айлаар тэсэг гай өрхтийг хайж олно. Тэгээд дараа нь буганаас нь найж уухан домонд ороход ийм юм байж болно гэж хэлээд хувцсыг тайч. За гэхээр одоо намайг а гэхээр аманэ яг чихэр бананарын амтах намайг ичээдэлгүй идэ залиг энэ бол рокет бай мэдээж шалиг дуулахгүй би ус дурдуулна бүкс бор толгой бодно бодно төмсгөр танилцаа баяраа хөвөн зүүн мөсгөр магас болж хөөрдөг хүнжил нөмөрч өмсгөр хайр нэг би хөөргөн хайр ядах хэлгүй маа. Can I help you? Yes. Wait, well, what am I looking at exactly? I can't see your eyes. No. Lift up your face, bro. Take off the cap. No. I see one of the eyes. Let me see the other one. No. You stand up. Huh? You stand up. I'm what? You stand up! I stand up? Yeah. Bro, no. Why? Why did the Chinese accent come out? No, I'm not Chinese. Korean? No, I'm Mongolian. Mongolian. What the fuck is that? What the fuck you know? What the fuck, bro? Stop doing that accent, please. The fuck? You don't know Mongolia? I don't know Mongolia. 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 Whatever it's called. I don't know what that is. You know Genghis Khan? Huh? China's town or what? What the fuck? Genghis Khan. Genghis? No. Oh fuck. Where is it beside, bro? This is Asia. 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 I'm from Mongolia. I live in Dublin. Dublin. You could. Where about in Dublin? Jesus Christ. What is Jesus Christ? Don't piss me off. Don't piss me off. Where do you live in Dublin? Only live. Don't piss me off, man. Don't do that to me. Don't do that to me. I work. No. I work. No, no. Not where. Where do you live? In Dublin. Like where? Tallaght, Clondalkin. I understand. Ah. I stream гэж. No, 6 months. 6 months where, huh? Yes. Bro, 6 months. Where do you live? In Dublin. I don't know this is this. Huh? Condom house. Condom. Stop. What bro? That's mad. Why? Why? No, I'll stalk you, and I'll find you. I'll find you. If Huh? I see you somewhere, you're getting your ass beaten up. Snoop Dogg challenge. Yeah, this is my challenge. Hey, one challenge. If you sing, yeah? If you sing, I will give you money. My friend, I did it one time and they didn't give me money. They skipped. Why? 'Cause they're stupid. I sang my heart out. And I don't know how to sing. I know you're gonna post me on YouTube. No one's gonna see me on that. I don't want nobody to see me sing. Yeah. If you scream, I will give you money. My nanny's sleeping. She's sick. I can't do that. What? My nanny. My grandmother is very, very sick. And she's sick and she sleep. Ah. Yeah. Ah. Where do you live in Dublin? Clondalkin. Hey. Where do you live in Dublin? Clondalkin. Clondalkin. Where do you live in Dublin? Clondalkin, beside Tallaght, my friend. Huh? What's your language? I'm going to translate this for you. What's your language? Mongolia. Wait, let me go on Google Translate. No, I see. Mad wrong. Чавгагийн дэргэд колони хийх ажил хийж. What? Nah, man, you're making up a fake language because what the fuck is that? What is цамхаг? My friend, Clondalkin. Kolo? Beside Tallaght. No bulldog. No bulldog. No. Bulldog. No bulldog. Uh-huh. No. What is Kolo? Clondalkin beside Tallaght. Tallaght. Pew pew pew. You know? Yes. The square. The square. Square. Yes. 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 I understand. Yes. That. Ah. I'm really proud of you. The proper train. Train. Train, like very fast. What is train? Train. Luas is like different, but the train is the train. What is train? Train. What is Wait, train? my friend, wait. Run. Eh? Run. Shut your mouth. Run. Faster. See this? Once it's empty, I'm throwing this on your head. Huh? Yes. What is this? Water. What is water? Water from the sea. You try? I drink. Ah, you drink? I drink. You drink. This is water. Shh, you cannot talk. I go upstairs. Wait. Okay. Wait. My friend, she don't want water. She wants 7 Up. Ah? Wait. I wait, She wait. wants this, not water. What is this? This is zero sugar 7 Up. 7 Up. What is 7 Up? 1, 2, 3, 4, 5, 6, 7, 7, oh. Ah, what is this? You this water? Don't piss me off. This is no water. Should I teach you Romanian? Yeah, teaching again. Let me tell you, Such pula. Such pula. What is this? You don't want to know. Anyways, say dute. Түдэ. Du-te. Түдэ. În pizda. Pizda. I know pizda. Шуу юм. I know pizda. What does pizda mean? Сумка билет пизда. Пизда Э? наху. Who you calling a hoe? Pizda in bad word. I know. No, my friend, no bad word is very nice word. Oh, no. No. I promise you, it's a very nice word. What is that? What pizda is meaning in English? Pizza is pizza, pizza. Yeah, what the fuck? No. Are you gonna post me? Post me on TikTok. No. My Sometimes. friend, this is not you. No. It's not official. You motherfucker. You motherfucker. You. Why me? No, you motherfucker. Me no motherfucker, you no motherfucker, we peace. Yes. Peace. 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 No, Peace. fuck you. Peace. My I. friends. Nothing fingers. Hey. Lolo, what is this? Hey yo, what the fuck? Yeah. Oh, what the fuck? How old are you, my friend? How old Are you 40 something? 42? 42? Yes. Fuck you. Hello? Why'd you stare directly into my eyes? I said, fuck you. How old Fuck are you? Huh? How old are you? Do you want? I'm 9 years old. 9 years. I'm 7 years old. I'm 7 years. Puta madre. Гөлөг. Зэвүүн бацаан, шожгын бацаан. Пезма nebun. Чи өстө чик зэвүүн шожгын бацаан бай те. Your accent very bad. Your accent very, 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 very bad. Your accent very, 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 very bad. Bye bye. No, I'm only doing an immigrant accent because you have an immigrant accent. Hey. Nice to meet you. Thank you. Nice to meet you as well. I like my talk with you, my friend. I like talk to Tokyo. До свидания. Okay. Okay. Fuck you, bitch. Bye. Fuck you. Bye bye. Fuck you. Яа гэж. Нэстэ саваадаг бүр навстаж. Энэ хүртэл үзээд ирсэн та бүхэндээ бүгдэнд нь баярлалаа. За тэгээ ухаантай царайгаа гаргаад ирэхээ лайк дараад, subscribe дараад дараагийн бичлэгээ хүлээж байгаарай. Дараагийн бичлэгэн дээр юу үзмээр байна? Оо, нас. Хашаас..